энэ залтыг нэмхийн дэмжиж байгаа гэхдээ илүү тодорхой болгомоор байна. Миний бодлоор бол нийслэлийн дүүрэг юм уу одоо сумдын засаг захиргааныхан гадаад дотоод явж одоо хамтын ажиллагаа гадаад харилцаа хөгжүүлж байгаа нэрийн доор ингээд зугаалж явж ихнэр хүүхдийнхээ одоо шопинг захиалтыг бийлүүлээд явж байгаа тийм байдлыг одоо зогсоомоор байна. Ер нь бол төвлөрсөн Монгол улсын төвлөрсөн одоо гадаад бодлого гэж байдаг тэрнийхээ дагуу л явмаар байна. Тийм болохоор энэ 772-ыг бол ер нь бол дэмжихгүй аль эсвэл одоо найруулах нь өөрчлөлмөр санагдаад байгаа юм аа. За баярлалаа.